Үндэсний эрх чөлөө тусгаар тогтоосон сэргийн мандуулсны 109 жилийн яг өгтөж салбар бүрийн шилтгүүдийг нэрлэлээ. 2022 онд ажил үйлсээрээ бусдыг манлайлсан албан хаагчдад төрийн шагнал гардуулах ёслол өнөөдөр боллоо. За салбар салбартаа үр өгтөлтөй олон жил ажилласан иргэдийг Монгол Улсын эрхлэгчийн зарилгаар төрийн дээд одон медалаар шагналаа. За үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргийн мандуулсны 109 жилийн яг тохиолдуулан энхүү Монгол Улсын эрхлэгч зарилга гаргажээ. Тон алтан гац одонгоо шагнуулж байгаадаа баяртай байна. 19 насндаа сургуулаа төгсөөд ажил амьдралынхаа гараа гэхэлсэн Хинтий аймгийн Галшир сумын зон олон болон Заны Авган Балдангийн нэрэмжт сургуулийн хамт олон хайр нэгжил үр хөөхөд төрөл төрөсөд бүгдэд нь одоо утахгүй болгоч Энэ оны баярын мэнд хүргэж аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөрэ. Улсад би одоо 35 жил трактор барьсан. Тэрнээс хойш трактор машин хоёр нийлээд одоо нэг 40-50 жил болох гэж байна. За одоо ингээд утахгүй шинэ он гарах гэж бүгдээр нь шинэ оны мэнд хүргэж сайхан шинэ оноо өгцгээгээр гэж хэлдэг. Улсын эмнэлэгт 37 жил, хувийн эмнэлэгт 52 жил эмнэлгийн эмч эмэг Шаг ажиллаж байлаа. Төр түмнийхээ энэ сайхан медалийг авсандаа их баяр хөөртэй байна. Та бүхэнд шинэ оны мэнд хүргэе. 20 жил уул уурхайн компаниг удирдах ажиллаж байна. Полиман компаниг. Алтан гадс одонгор шагнагдж байгаадаа үнэхээр их баяртай байна. Аав ээжтэй баярлж байна. Хань өөр хүүхдүүдтэй баярлж байна. Ингээд шинэ оны гарах босгон дээр төрийн энэ өндөр одон медалаар шагнагдж байгаа их чинь туйлын их баяртай байна. За эрүүл мэнд боловсрол шинжилх ухаан батлан хамгаалах онцгой байдлын салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан Ахмад Буурлууд замун залуучуудын хөдөлмөр бүтээллийг төр энхүү өндрөөр үнэллээ.